Хараагүй харааны бэрхшээлтэй хүмүүсийн хувьд ямарваа нэгэн хөгжмийн зэмсгийг ноотоор тоглож сурна гэдэг амаргүй. Харин Бангкокийн хөгжмийн багш Алонкот Чукаю харааны бэрхшээлтэй хүүхдүүдэд хөгжим зааж бүхэл бүтэн оркестр байгуулад байна. Хөгжим тоглож сурах хүсэлтэй ч харааны бэрхшээлтэй хэсэг хүүхдүүд хөгжмийн багш Алонкот Чукаюд хандсаар энэ бүхнийг хэлжээ. Харааны бэрхшээлтэй хүүхдүүдэд хөгжим заах гэдэг тун амаргүй байсныг багш нар эргэн дурсаж байна. Хөгжмийн зэмсгээ хэрхэн зөв барихыг нь бид хүүхэд бүрт нэгвүрлэн зааж өгдөгөө. Тэгэхээр маш их цаг зарцуулдаг. Хараагүй хүүхдүүдэд хөгжим заахын хамгийн хэцүү хэсэг нь энэ л дээ. Харин энэ хүнд цаг өдгөө ард үлдсэн байна. Хөгжмөө яаж барихаач мэдэхгүй байсан хүүхдүүд одоо үндэсний цэцэрлэгт хүрээлэн тоглолтоо хийж байгаа юм. Тайландын хараагүйчүүдийн оркестр 9 сарын өмнө байгуулагдсан 8-15 насны эдгээр хөгжимчид бол Тайландын хараагүйчүүдийн анхны оркестрийн гишүүд болж байна. Анхандаа хөгжим тоглож сурна гэдэг миний хувьд маш хэцүү байсан. Би болдогч юм уу гэж шатарч байсан. Гэхдээ бүгд чадаад байхад би яагаад чадахгүй гэж өөрийгөө зоригжуулан оролдоод үзсэн. Бидний шиг хөгжимчдтэй хамтлаг өөр байхгүй шүү дээ. Тайландын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд уран бүтээл төрөх байтугай хөдөлмөр эрхлэх нийгмийн амьдралд оролцох боломж тун хязгаарлагдмал байдаг. Зарим нэг шашны үзлэр хөгжлийн бэрхшээлтэй байх нь өмнөх насны үеийн үр гэж тайлбарладаг. Тиймээс Жой болон хамтлагийн бусад хөгжимчд өдөр бүр хүнд хэцүү сорилтуудтай тулгарч байдаг. Буддийн шашны юухийн түүнийхээ үрийг амсна гэдэг үзэл итгэл үнэмшил тайландчуудад маш хүчтэй байдаг. Энэ нь ямар үр тарин тиймэл жимсийг хураана гэдэгтэй адилхан л та. 64 сая гаруй хүн амтай Тайланд улсаа 1.8 сая хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдаг. Харин тэдгээрийн 10 орчим хувь нь хараагүй иргэд юм. Тайландын хараагүй иргэд нийгмээс хээхэн гадуурхагдж байдгийг хүний эрхийн байгууллагууд хэлж байна. Өмнөх насандаа хийсэн буруу зүйлийн үүдээр энэ насандаа хөгжлийн бэрхшээлтэй байгаа юм гэсэн үзэл тайландчуудад байдаг. Тиймээс Тайландд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зүгээр л гэртээ суугаад хувь зайтайгаа илэрхээс өөр аргагүй байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн гэр бүлийнх нь тэднийг дэмжиж урамшуулдаг.